өгсөн байж байгаа. Гишүүн болгон ярьж байгаа нь 2007 онд Монгол Улсын Засгийн газраас энэ журам гарсан байж байгаа. Энэ журам маань үндсэндээ бол хэрэгжиж чадаагүй. Маш хангалтгүй хэрэгжсэн. Хариуцах эзэн байхгүй, төсөв байхгүй, багш байхгүй гэд маш хангалтгүй одоо хэрэгжсэн байж байгаа. Ер нь бол засгийн газар болон усад удаа газруудаас энэ угийн бичиг хөтлөхтэй холбоотой олон шийдвэрүүд гарсан боловч харамсалтай нь одоо бас хангалтгүй одоо хэрэгжсэн гэдгийг бас хэлмээр байна. За, хоёр дахь асуудал бол энэ цус хурдлт яг хаана байгаад байгаа юм бэ гэдэг асуудал руу цаан гарах хэрэгтэй. Үнэхээр одоо аслагдсан багт байж байна. Суманд л одоо энэ цус хурдлт хамгийн их байж байгаа шүү дээ. Тэгэхээр сумын үнийг одоо яаж нэмэгдүүлэхий, багийн иргэдийн тоог яаж нэмэгдүүлэхий гэдэг дээр онцгой анхаарах хэрэгтэй. Тийм учраас бид нар нөгөө төвлөрлийг сааруулах, сум багтаа одоо бүтээн байгуулалтыг хийх, тэнд одоо юу гэдэг том үйлдвэрлүүд барьчихдаг юм уу? Ийм чиглэлээр одоо цаашдаа ажиллах хэрэгтэй. Ийм заалтууд энэ тогтоолд одоо орсон уу аргагүй гэдэг дээр асуух хэрэгтэй байна. Ер нь одоо бидний хамгийн их одоо санаа зовж байгаа юм бол яг харахгүй энэ цус хурдлтын асуудал байж байгаа шүү дээ. Өнөөдөр одоо бид нар ингээд цус хурдлтын асуудлыг яриа сууж байна. Одоо ч гэсэн одоо малын цус хурдлтын асуудал, малын удмын сангийн асуудал бас маш хүндэрч байна шүү дээ. Тийм учраас бид нар энийг яаралтай үндэсний хэмжээнд хөтөлбөр гаргаад хэрэгжүүлээд явах нь одоо зайлшгүй. Тийм учраас энэ төсвийг одоо хангалттай тавих, Монгол Улсын ерөнхийлөгчийн доор үндэсний аюулгүй байдлын зөвлөлдөр ч гэдэг юм энэ хариуцах, ийм эзэнтэй болгох, тийм салбар нэгжтэй болох тал дээр одоо онцгой анхаарах хэрэгтэй. Энэ тал дээр одоо бас салбар нэгжтэй болох тал дээр одоо ямар одоо бодолтой байгаа юм бэ гэдэг бас асуумаар байна. За, тэр 6-гийн 2 дахь асуудлыг бас сайн ойлгохгүй байгаа юм. 6 болон түүнээс дээш хүүхд төрүүлсэн гэр бүлийн нэг удаа гэр бүлд нэг удаа орон сууц судалдаах урьдчилгаа төлбөрт төрөөс дэмжлэг үзүүлдэг эрхцээ орчны бүрдүүлнэ гэдэг ингэ бичсэн. Үнэхээр энэ одоо дэмжлэг одоо болж очиж чадах уу гэдэг асуудлаар гайхаж байна. Харин одоо юу гэдгийг 6 хүүхдтэй өрхийн 2 хүүхдийн сургалтын зардлыг одоо бас төрөөс даагаад явал илүү их дэмжлэг болох юм болов уу гэж бодож байна. 30% урьдчилгаа өгдөг, 70% нь одоо нөгөө 6 хүүхдийн үчинд төлөх гэж, хүүхдүүдийнхэн сургалтын төлбөрийг бас төлөх гэж эннээсээ илүү бас зовлонд учрах вэ? Тийм учраас энэ тал дээр одоо бас энэ сургалтын дэмжлэг үзүүлэх 2 хүүхдийн сургах гэдэг тал дээр нь одоо оруулаад явал яасан юм бэ гэдэг. Тэгээ би түрүү хөдөө орон нутгийн холбоотой асуудлыг ярьсан. Хуучин бол одоо социализмын үед ч юм уу 60-70 оны үед бол илгээлтийн эзэд соёлын өвсгөл янз бүрийн асуудлыг одоо гаргаж ирж тавьж энэ хөдөө орон нутгийн эзэнтэй болгож ирсэн. Энэ асуудлыг цаашдаа яаж одоо хэрэгжүүлж явах юм? Энэ бидний энэ одоо энэ тогтоолын төсөл дээр хөдөө орон нутгийг эзэнтэй болгох, хөдөө орон нутгийн хүн амыг нэмэгдүүлэх талаар ямар одоо бодлого шийдвэрүүд яг туссан байгаа юм? Энэ дээр бас нэг хариулт амаар байна. За, дөрөв дэх асуудал дээр бол олон хүн телевиз үзэж байгаа. Тийм учраас аль аймагт энэ цус хурдлтын асуудал, аль сум багт байгаа гэдгийг бас тодорхой бас нэг хилээд танилцуулаад яваач гэж үзэж байна. За, жижиг зүрхэн жимрэн гişүү Алекс яхалгач. За, их төвшөнд баярлаа. За, тийм ээ, бас энэ бид энэ юуны 6-гийн 2-ыг 6 хүүхэд түнэс дэш юу гэдэг тэмүүлэн гişүний одоо оруулж ирсэн сандыг бид өөрчлөөд биш энэ 6 тий. Тэгээд түрүүн жаргалмаа гişүн ажлын хэсгийн гişүн бас энд нэлээд тодорхой тайлбар хийж өгсөн. Бид одоо 6 хүүхдээс дэш одоо гэр бүлхээс илүүтэй энэ дээр хүн амын өсөлт нөхөн үржихгүй гэр бүлийн доктортой байдлыг дэмжих зорилгоор жирэмсэн эмэгтэй их хүүхэд үзүүлэх эмнэлгийн тусламж үйлчилгээ асаргаа суулгааны чанар хүртээмжийг сайжруулах хүүхдийн тооноос хамааруулан гэр бүл дэмжлэг үзүүлэх талаар холбогдох хуулийн төслийг боловсруулж улсын хурлд өргөн мэдүүлэх гэдэг энэ залт орсон. Тийм учраас их хурлд өргөн мэдүүлэхлээр одоо их төвшин гишүүний хэлж байгаа бид тоо хөөцөлтгүй чанар хөөцөлтгүй гэдэг энэ санааг бас одоо авлаа. Тэгээ үүнийг энэ одоо хуулийн төсөл ирүүл бид хэдүүлээ энийг дэлгэрүүлж ярих хэрэгтэй байхаа гэж бодож байна. За, бас нэг чухал зүйлийг бас ярьлаа. Энэ тавд Монгол хүний удмын санг хамгаалах эрсдлээс урьдчилан сэргийлэх төрийн бодлого хэрэгжүүлэх удирдлага зохион байгуулалтыг болсонгүй болох саналыг боловсруулж улсын хурлд танилцуулах гэдээ оруулсан. Тийм ээ, бид бас энэ доктолоороо яг одоо тийм бүтэц гэж хэлгээсээ илүүтэй
засгийн газар энэ хүн амын өсөлтийн удмын сангийн одоо хамгаалагч чиглэлээр бодлого хэрэгжүүлэх удирдлага зохион байгуулалтыгаа одоо болсонгүй болгоо. Энэ байхгүйгээс болоод өдийн энэ хугацаанд хэрэгжээгүй шалтгаан бол гол асуудал энэ байгаа даа шүү дээ. Тийм учраас энийг их тодорхой болгож оруулж ирээ гэж хэлсэн. За их хурлд одоо танилцуулах явцад бид бас энийг гишүүдээрээ хамтарч бас энэ ярилцаж энэ бодлоо солилцох байха гэж бодож байна. За гишүүд асуулт асууж